Бүгдээрээ сайн байцгаана уу? За та бүхэнд эзний өдрийн мэнд хүргье. Бас та бүхэндээ шинэ оны мэнд хүргье. 2018 он дууслаа. 2019 он эхэллээ. Та бүхэн сайхан баярлсан бахаа гэж найдаж байна. Би өшөө бас нэг зүйл найдаж байна. Тэр нь юу вэ гэвэл би 2018 оныхоо төлөө би та нарыг эзэнд үнэхээр талархсан бахаа гэж найдаж байна. Бас энэ шинэ ирсэн 2019 оны төлөө ч гэсэн та бүхэн бурханд их талархсан бахаа гэж бас бодож байна. Тэгээ би яагаад энэ өглөө талархлын тухай ярьж байгаа юм бэ гэхээр бид нар заримдаа бурхныг магтан дуулдаг, залбирдаг, бурхны төлөө их олон зүйлийг хийх ёстой гэж боддог. Гэхдээ бидний нэг дунд нь орхигдуулдаг тэр болгон ач холбогдол өгж боддгоо нэг зүйл бол талархал юм. Талархал. Тэгээ Библийг хэрвээ бид нар харах юм бол талархлын тухай олон зүйлийг бидэнд зааж өгсөн байдаг. Бид нар Библиэс талархлын тухай маш олон гайхалтай түүхүүдийг бид нар хамтдаа сурч бас чаддаг. Тэгээ би энэ өглөө танаас юуг асуумаар байна вэ гэхээр та бурханд хэр зэрэг их талархдаг вэ? Өөрийнхөө амьдрал болж байгаа үйл явдлуудын төлөө хэр зэрэг бурханд алдар магтаалыг өргөж түүнд баярлалаа. Та энэ бүх зүйлийг надад өгсөнд тандаа талархъя гэж та хэр зэрэг хэлдэг вэ? Олон итгэгчдийн хувьд талархал гэдэг бол зүгээр нэг залбирлын оршил болсон байдаг. Ихэнх итгэгч нар залбирч эхлэхдээ тандаа баярлалаа гэж хэлдэг нь амны уншлаг маягаар залбирлын оршил болж болох тохиолдол их олон байдаг. Тэгээ бид нар залбирал бүрийнхээ эхэнд бурхан минь тандаа баярлалаа гэж хэлээ сурцсан байдаг учраас сурцснараа ингээд залбирлын эхэнд нэг хэлдэг нэг хэдэн жижүүрийн хэдэн үг аятай хилээд л өнгөрдөг. Гэхдээ бид нар заримдаа чин сэтгэлээсээ эзэнд талархж байгаа хэсэгтэрээ бид нар анхаарахгүй байх тохиолдол бидэнд бас олон байдаг. Гэтэл бид нар Библийг хараад үзэх юм бол талархал гэдэг бол үнэнхээр бурхны хувь анхлан үнэртэй тахил угаа айдал бурханд байдаг бөгөөд бид түн чин сэтгэлээсээ талархна. Бурхны хүсэл гэдгийг бид нар Библиэс олонтаа харж болно. Тэгэхээр талархал гэдэг бол өөрөө сүнслэг тахил юм. Талархал гэдэг бол итгэлийн үр жимс юм. Талархал гэдэг бол бурхны биднээс хүсэж хүлээж байдаг нэг төрлийн мөргөл хүндэтгэлийн нэг хэсэг юм. Тэгэхээр бид хэр зэрэг их талархдаг вэ гэж. Бид амьдралдаа өөрсдийнхөө амьдрал болж байгаа бүх үйл явдлуудыг талархлын нүдээр харж түүнийхээ төлөө эзэн Есүс Христийн нэрээр талархлуудыг өргөдөг байна гэдэг бол бидний амьдралыг бүхлээр нь өөрчилдөг агуу гайхалтай сүнслэг нууц үүнд оршиж яадаг гэдгийг бид өнөөдөр мэдэх хэрэгтэй. Би 2018 оны төгсөлд тийм ээ 2019 оны эхэнд бүгдээ хамтдаа талархалтайгаар амьдарцгаая гэдэг сэдвээр эзний үгийг хамтдаа хуваалцах хүсэж байна. Өнөөдөр бидний уншсан энэ дуулал номын 136 дугаар бүлэг бол тэр чигтээ бурхан талархсан ийм бүлэг ба. Энэ бүлгийг харах юм бол тэр чигтээ бурхан Израилийн төлөө хийж өгсөн тэр бүх гайхамшгуудын төлөө нэг бүрчлэн талархаж байгааг бид нар энэ хэсгээс харах боломжтой байна. Дуулал 136 дугаар бүлэг бол үндсэндээ 26 ишлэлтэй. Бүтээлээс ахуулаад бурханд тэднийг удирдах хангаж байдаг хүртэл бурханд талархсан байна. Хэрвээ энэ бүлгийг ингээд нарийн аваад үзэх юм бол бурхан яагаад бурханд талархаж байгаа юм бэ? Бурхан тэдний төлөө хийж байгаа дөрвөн том агуу үйлсээр тэд нар талархаж байгаа талаар энэ хэсэг дээр өгүүлсэн байна. За эхнийх нь 1-4 дугаар ишлэл дээр харах юм бол бурхан бол хамгийн агуу дээд бурхан учраас тэд бурханд талархаж байгаа талаар бид нар харж болно. 1-4 дугаар ишлэлийг харъя. Эзэнд талархах тун тэрээр сайн сайхан бөгөөд түүний хайр инрэл мөн хийх. Бурхтын бурханд талархах тун түүний хайр инрэл мөн хийх. Эцдийн эзэн талархах тун түүний хайр инрэл мөн хийх. Агуу гайхамшгуудыг ганцаар үйлдэгч түүнд талархах тун түүний хайр инрэл мөн хийх гэж хэлсэн байна. Тэгэхээр энэ 1-4 гэсэн энэ ишлэлдэр эзнийг бурхтын бурхан гэж хэлсэн байна. Түүнийг эцдийн эзэн гэж хэлсэн байна. Агуу гайхамшгуудыг ганцаараа үйлдэгч гэж хэлсэн байна. Хамаг сайн сайхныг бидэнд өгөгч гэж түүнд энэ талаар дурдсан байна. Тэгэхээр дуулал 136 дугаар бүлгийн эхний хэсэг бидэнд юг харуулж байгааг бол бидний талархлаа өргөдөг бурхан маань хамгийн дээд бурхан юм шүү гэдгийг бидэнд хэлж байгаа. Хүмүүсийн хувьд энэ хорвоо дээр олон янзын бурхан байдаг. Хүмүүс өөрсдөндөө олон янзын бурхтыг зохиосон байдаг. Зарим үндэсний хувьд мал амьтан тэдний бурхан нь байдаг. Зарим үндэсний хувьд байгаль дэлхий, юмс үзэгдэл тэдний бурхан нь байдаг. Харин бидний хувьд энэ бүгдийг бүтээсэн бүтээгч эзэн бол
бүгдийн дээр оршигч цорын ганц амьд бурхан байна гэж бид итгэж байгаа. Бид эзэн талархдаг шалтгаан бол тэр хамгийн дээд бурхан учраас түүнд талархдаг. Бид түүнд талархдаг шалтгаан бол тэр бурхтын бурхан учраас бид түүнд талархдаг. Бид түүнд талархдаг шалтгаан бол тэр бол эзэн учраас бид түүнд талархдаг юм аа. Бид яагаад түүнд талархдаг юм бэ? Тэр хамгийн дээд эзэн учраас, тэр хамгийн дээд бурхан учраас бид түүнд талархдаг. Бид түүнд батал хүндэтгэлийг өргөдгөө. Та эзэн талархахдаа та бол хамгийн дээд нь учраас би таныг магтъя. Та бол хамгийн дээд эзэн, бурхтын бурхан, хаадын хаан, эзэн учраас танд баярлалаа гэж би таныг эзэн талархаасаа гэж хүсэж байна. Би таныг гэртээ ганцаараа байхдаа, эсвэл гудамжинд явж байхдаа, эсвэл сүмд цуглаан дээр ирээд эзний үн мөргөл хүндэтгэлийг өргөн залбирч байхдаа та бол хамгийн дээд эзэн, та бол хамгийн агуу бурхан, та гайхамшгуудыг ганцаар үлдэрч, та бүгдийг захирагч, та бүгдийн дээр оршдог, бүгдийг хардаг, бүгдийг хяндаг, бүгдийг өрөөдөг, бүгдийг ивэдэг, та шудраг ёсны эзэн, та хүнд үүсийнхэн дагуу хариулдаг бөгөөд та нэг үсэл өршөөлрөө дүүрэн бурхан хэмээн түүнийг багтан алдаршуулж түүнд талархаасаа гэж хүсэж байна. Бид яагаад түүнд талархдаг юм бэ? Тэр хамгийн дээд эзэн учраас. Бид яагаад түүнд талархдаг юм бэ? Тэр хамгийн агуу, хамгийн хүчрхэг бурхан учраас бид түүнд талархдаг юм аа. Хүмүүсийн хувьд усны бурхан, уулын бурхан, газрын бурхан, тэнгэрийн бурхан, галын бурхан, салхины бурхан юм болгон өөр ингэ бурхантай гэж үзэж байгаа. Харин бидний бурхан бол бүгдийн бурхан юм аа гэж. Яг тэр бүгдийн бурхан өөрөө үүсгэсэн учраас, өөрөө бүтээсэн учраас ямар ч агуу уран зургийг хараад бид зураачийг нь бишрэхгүйгээр өнгөрдөггүй. Тэр зургийг бид хараад үнэхээр биширдэг. Гэхдээ энэ зургийг зурсан зураач ямар агуу юм бэ гэж хүмүүс шагшдаг. Бид агуу зургийг хараад бид тэр зурагт мөрөгдгүй шүү дээ. Бид тэр зургийг бурханчлан тагтдаггүй шүү дээ. Харин тэр зургийг бүтээсэн зураач ямар агуу юм бэ гэж боддог шүү дээ. Тэгвэл бид энэ орчны ертөнцийг харахтаа үүнийг бүтээсэн бүтээгч эзнийг нь хамгийн агуу эзэн, хамгийн дээд эзэн, хамгийн бурхтын бурхан, эзэн гэж хүмүүс яагаад мэддгүй болоо гэж. Харин түүний бүтээсэн бүтээлийг нь өөрсдөө бурхнаа болгож хүндэлж мөрөгдөг. Түүний бүтээсэн бүтээлийг нь өөрсдийн шүтэнэ болгон дээдэлдэг. Харин тэр бүтээгчийг нь бид өөрсдийн жинхэнэ шүтэнэ болгох ёстой. Тэр бүтээгчийг нь бид дээдийн дээд эзэн хэмээн магтан алдаршуулах ёстой юм аа. Амен. Хоёрдугаарт энэ бүлэг бидэнд зааж байгаа бид яагаад бурхан талархдаг хоёр дахь шалтгаан бол тэр бол бүтээгч эзэн гэж бидэнд зааж өгч байгаа. 5-9 дугаар ишлэлдэр энэ талаар одоо үргэлжлүүлэн хэлсэн байна. Мэргэнээр тэнгэрсийг бүтээсэн түүнд талархах тун. Түүний хайр инэрл мөнхих одоо бүтээсэн тухай яриад явж байна. 6 дугаар ишлэл. Газрыг усан дээгүүр дэлгэсэн түүнд талархах тун. Түүний хайр инэрл мөнхих. Агуу гэрлүүдийг бүтээсэн түүнд талархах тун. Түүний хайр инэрл мөнхих. Нараар өдрийг захируулагч түүнд талархах тун. Түүний хайр инэрл мөнхих. Сар ба оддоор шөнийг захируулагч түүнд талархах тун гэдэг. Ингээд цаашаа явж байна. Ингээд харах юм бол бурхан бол бүтээсэн талаар энэ дэр дөрдчих. Тэр тэнгэр газрыг бүтээсэн, тэр тэнгис далайг бүтээсэн, тэр гэрлийг бүтээсэн, тэр нараар өдрийг захируулдаг, сар ба оддоор шөнийг захируулдаг. Тэр энэ бүх зүйлийг бүтээсэн тухай ярьж байгаа. Бид эзэн талархдаг хоёр дахь том шалтгаан бол тэр бүтээгч учраас бид түүнд талархдаг юм аа. Та эзэн талархахдаа та бол бүтээгч учраас гэж түүнийг магтаарай. Түүнд талархаарай. Тэр энэ газар дэлхийг бүтээсэн. Тэр энэ түмэн бодисыг бүтээсэн. Тэр энэ орчлон хорвоо, түүнд оршихын түмэн бодисын хоорондын юмс үзэгдлийн хоорондын шүтэлцээ, харилцан уялдааг бурхан өөрөө бий болгосон байна. Өнөөдөр хүн төрлөختөн хичнээн ирж хайгаад ч өнөөдөр өөрсдийн нээж илрүүлсэн сансар окторгийн хязгаарт өнөөдөр яг үн шиг орчлон ертөнцийг, яг үн шиг гаригийг, яг үн шиг амьдралыг дахиж олоогүй л байна. Ингээд харах юм бол эзэн ямар агуу юм бэ? Эзэн ямар гайхамшигтай юм бэ? Тэр бүтээгч учраас бид түүнд талархдаг. Тэр таныг бүтээсэн учраас та түүнд талархаарай. Тэр таны одоогийн амьдралыг бүтээсэн учраас та түүнд талархаарай. Танд байгаа сайн сайхан болгоныг тэр бүтээсэн учраас та түүнд талархаарай. Ордогт бид түүнд талархах ёстой. Ордог чухал шалтгаан бол тэр биднийг авардаг эзэн учраас бид түүнд талархдаг. Тэр зөвхөн дээдийн дээд эзэн байгаа зогсохгүй. Тэр бүтээсэн. Тэр зөвхөн бүтээгээд хайцсан биш. Тэр бүтээсэн бүтээл дотроо биднийг аврахаар бууж ирсэн эзэн байдаг. Тэр бидэнд аврал хийгээд хайр инэрл нэгүслэн үзүүлсэн байдаг. Тийм учраас бид түүнд талархлыг бид нар өргөдгөө. 10 дугаар ишлэлээс эхлүүлээд 25 дугаар ишлэл, 24 дугаар ишлэл хүртэл уншвал тэр Израилийн ард түмнийг Египтийн болцоос хэрхэн аварсан тухай дурдж байна.
Египтийн болцлоос Израильчуудыг чөлөөлсөн. Цөлд тэднийг удирдсан. Тэднийг Аморочуудын хаанаас аварсан. Тэдэнд үнэхээр бурхан нэгүс болон өршөөлөө сойргосон. Тэдэнд хоол хүнсийг өгч байсан. Тэднийг үстэн дайснаас нь аварч байсан. Тэднийг сул дорой байхад нь бурхан тэднийг тоож нэгүсэл хайр инэрлээ өгч хүчрэх болгосон гэх мэтчлэн тэр түүний авралын талаар энэ одоо дараах ишлэлүүдэд 10-аас 24 хүртэлх энэ ишлэлүүдэд тэр хэрхэн Израилийн ард түмнийг Египтийн болцлоос чөлөөсөнд тэд талархсан байгаа. Өнөөдөр эзэн Есүс Христээр дамжуулан бурхан биднийг гмийн болцлоос чөлөөсөнд бид талархах учиртай. Эзэн Есүс Христийг илгээж түүний загалмайн үхэл ба дахин амьлалтаар дамжуулан тэр бидний гин нүглийн болцлоос чөлөөс, тэр бидний гмийг уучлас, тэр бидний эдгэс, тэр бидний цагаатгас, тэр бидний гэрлийн хүүгэл болгос, тэр бидэнд мөнх амийг өгс, тэнгэр дэх баялыг тэр бидэнд сойргос, өөрийнхөө хүүхдүүд болгос, ирээдүйд өв залгамжлалын бэлгэн бидний төлөө бэлтгэгдсэн. Тэр бидний залбиралд хариулдаг, тэр бидний амьдралтай хамт байдаг, тэр биднийг өрөөж ивэж байдаг, тэр бүх сайн сайхныг бидэнд өгдөг, тэр биднийг авардаг эзэн. Бид гэмээ гимшгүй тэр биднийг уучладаг, бид өвдсөн үедээ залбирахад тэр биднийг эдгээдэг, бид дутагдаж гашилдах үед, бид эзэнд найдах үед тэр биднийг хангадаг, тэр бүхий л зүйлээр биднийг ивэж биднийг аварч байдаг учраас бид түүнд талархах учиртай. Тэгэхээр Израильчууд эзэн бол хамгийн дээд эзэн учраас түүнд талархсан. Эзэн бол бүтээгч эзэн учраас түүнд талархсан. Эзэн тэднийг аварсан учраас тэд эзэнд талархсан юм аа. Тэгвэл энэ гурван учир шалтгааны улмаас та эзэнд талархлаар бэлгаарай гэж таныг би өнөөдөр зориулж байна. Дөрөвдүгüрт нь эзэн тэднийг хангадаг учраас тэд эзэнд талархсан юм аа. Төгсгөлийн 25 доор ишлэгийг бүгд харъя. 25-26. Бүх махбодод хоол хүнс өгдөг түүнд талархах тун. Түүний хайр инэрл мөнхийх гэж хэлсэн байна. Тэгэхээр тэр зөвхөн авраа зогсохгүй өдөр тутмын амьдралд нь хангалттай өгч байдаг. Авраа зогсохгүй өдөр тутмын амьдралд нь хоол хүнсээр тэтгэж байдаг. Тийм учраас тэр эзэн талархаж байна. Ингээд харах юм бол бурхан бидний амьдралд өргөнөөсөө нарийн хүртлээр бидний амьдралд хэрхэн орж ирж байгааг бид нар харж байна шүү дээ. Тэр зөвхөн дээдийн дээд эзэн бурхан тэнгэрт оршдог бурхан байгаад дуусаагүй. Тэр биднийг бүтээсэн бурхан байна. Тэр зүгээр биднийг бүтээгээд ингээд одоо өөртөө амьдрцгаа одоо яадагсан ч үгээд биднийг хайчихсангүй. Тэр бидний гим нүглээс нь аварсан байна. За одоо гим нүглийг чинь аварчихсан юм чинь одоо тэгээд мөнхийн ус хүртэл ингээд өөртөө яваад ээжтэй гэж бурхан биднийг орхичгаагүй. Харин тэр өдөр тутмын минь амьдралд өнөөдөр бидэнд хангалт, хоол хүнс, сайн сайхан, хайр ивэлээ бидэнд өгч байдаг эзэн байна. Тэгэхээр та бүхэн хардаа бурхан ямар ерөнхий томоос ямар нарийн жижиг рүү өнөөдөр бидний амьдралд орж ирэхийг та бүхэн харж байгаа үстэй. Тэр өдөр тутмын бидний амьдралын хоол хүнсээр хангах хэмжээний тэр өчүүхэн жижигхэн деталь ажлуудыг хийхин хажуугаар тэр бидний гэмээс мань аварсан. Тэр бидний гэмийг аварч зөвхөн бидний асуудлыг шийдэж өгөх зогсоогүй энэ орчин ертөнцийг бүтээсэн. Тэр зөвхөн энэ орчин ертөнцийг бүтээгээд зогсохгүй энэ бүгдийн донд тэр хамгийн дээд эзэн байна. Тэгэхээр бурхан бол үнэхээр том бурхан. Гэхдээ тэр том бурхан үнэхээр өчүүхэн жижигхэн миний амьдралд өнөөдөр бууж ирж ивэлээ үзүүлдэг ямар агуу бурхан бэ? Ямар агуу өндөр дээд бурхан, ямар агуу хэмжээшгүй их мэдлэлтэй бурхан, ямар агуу гайхамшигтай хөршгүй тэр эзэн өнөөдөр та бүдэрийн амьдрал дээр айлчлан ирж энэ бүх ивэл гэрүүл нэгүслүүдийг бидэнд үзүүлдэг байна. Оросын матрашкыг ингээд задлахаар дотроос нь ингээд жижигүүд гарчдаг тийм үү? Ингээ манай гэрсний матрашк бас байдаг. Задлахаар арай жижиг, онгойлгохоор арай жижиг, онгойлгохоор арай жижиг, онгойлгохоор бүр жижиг, онгойлгохоор бүр жижиг байждаг тийм ээ? Яг л үүнтэй адилхан. Бурхан бол үнээр агуу том. Гэхдээ агуу том гэдээ манусыг тоохгүй хайж болно штэ. Гэтэл тэр яаж юм? Миний амьдралд орж ирэх хүртлээр бурхан яаж юм? Шат чатаар өнөөдөр миний амьдралд орж ирж намайг тоож надад хайр инэрл ивэлээ үзүүлдэг. Тийм учраас эзэн талархаарай. Эзэн талархна гэдэг бол үнэхээр гайхалтай зүйл юм аа. Талархал гэдэг бол бидний итгэлийн хэмжээг харуулж байдаг. Талархал гэдэг бол бидний одоо итгэлийн хэмжээ, итгэлийн өсөлтийг үнэхээр харуулж байдаг юм чухал зүйл байдаг. Тийм болохоор эзэн зөвхөн талархаж байгаа. Би Солонгосын Илсэн хотын сүүлийн хажуу Илсэн хотын Герман цуглаанд үйлчилж байхад манай цуглааны Магдалины удирдагч гээд үлзээ гээд ахвад байдаг байсан одоош байгаа. Тэгээ үлзээ ах маань нэг удаа нэг сайхан үгийг бас бидэрт гэрчилж хуваалцаж байсан ба. Миний залбирал бол ихвчлэн талархал байдгаа гэж тэр хүн ярьж ирсэн. Тэгж ярихад би үнэхээр урам авч ирсэн. Би бас тэр хүний гэрчлээс маш их зүйлийг бодож бас суралцж ирсэн ба. Тэгээ олон хүмүүс залбирна гэхлээр ихвчлэн юм гуйхын нэр гэж ойлгодог бол харин миний хувьд би бурхан танд залбирхдаа болж үгүй би талархахыг хичээдэг.
би залбирлынхаа бараг 70-80% би талархал байлгахыг хичээж идэг. Гуйсан гоогүй эзэн мэднэ. Эзэн угаасаа өгнөө. Уухаас ч өмнө чамд юу хэрэгтэй байгааг мэднэ гэж эзэн өөрийн үгэнд хэлсэн байдаг шүү дээ. Харин бидний талархаасаа гэж бодох хүсэж идэг юм а гэж хэлсэн. Тийм болохоор би үргэлж талархаж идэг юм а гэж үлж яах нь хуалцчихсан. Тэр хүний хуалцчихсан гэршил одоо ч гэсэн юусоо мартагддаггүй надад. Тэгээд бид нар хамт ингээд залбирхад би тэр үеэс эхлээд үлж яахын залбирлыг ингээд анзаарч гисэн. Өмнө юусаа анзаардаггүй байсан юм байлээ. Тэгээ ингээд хамт залбирх үедээ түүний залбирлыг анзаархад тэр бол маш их үнэхээр талархдаг хүн байсан. Маш их зүйлсүүдийн төлөө талархдаг байсан. Тэгээ ярьжсэн байхгүй олон хүн ийм ч юмтай болмоор, тийм ч юмтай болмоор энийг ч өгөөч, тэрийг ч өгөөч гэж их гуйж ядгаа. Миний хувьд би тэгж их зовж залбирдаггүй. Би зүгээр л байгаадаа бурхан талархдаг. Би зүгээр л бурхан талархахыг хүсдэг. Тэгээ эзэн намайг угаасаа л ивэгээд идэг. Эзэн намайг ивэгээд байгааг би угаасаа хардаг. Амьдралдаа би мэдэрдэг. Тийм учраас би эзэн талархах нь хангалттай юм. Яагаад гэвэл үүнийг бурхан хүсэж байгаа шүү дээ гэж хэлсэн. Та ч гэсэн амьдралдаа хин нэгэн тус өргөснөө дараа эргээ нөгөө хүн чинь талархахгүй баярлдаг үсттэй. Гэтэл зарим хүмүүс туслуулчаад дэмжүүлчээд эргээд баярлаач байхгүй явах бас онцгүй байдаг үсттэй. Тийм үгүй ядаж баярлаа гэж хэлдэг юм бах таа гэж бодож хүлээж исэн үе танаас байсан баг хин нэгнээс. Тийм. Тэгэд бид нар заримдаа бурхан талархахдаа яг иймэрхүү байдлаар хандах тохиолдол байдаг. Эсвэл зүгээр талархал гэдэг бол зүгээр залбирлын эхний нэг өгүүлбэр болоод өнгөрчдөг те. Бурхан минь тандаа баярлаа гэж яг үндсэн залбиралтаа орно шүү дээ ондоо бол те. Эзэн минь ингэж өгөөрэй, тэгж өгөөрэй, тэгж өгөөрэй, ингэж өгөөрэй, ингэж өгөөрэй, ингэж өгөөрэй. Төгсгөлд нь тандаа баярлаа Есүсийн нэрээр. Амен. Тэр нь амны уншлага маягаар эхний талархал, төгсгөлийн талархал хоёр бол амны уншлага маягаар эсвэл оршид эсвэл дүгнэлт маягаар илэгдээд өнгөрдөг зүйл. Гэтэл үнэхээр надад байгаа тэр ивэлийг би нэг бүршгэн бодож эзэн талархна гэдэг бол үнэхээр чухал юм. Үнэхээр чухал. Тэгэхээр талархал гэдэг бол өөрөө бидний итгэлийг харуулдаг, бидний итгэлийн хэмжээг харуулж байгаа зүйл юм. Талархдаг хүн бол үнэхээр итгэлээр өссөн хүний шинж юм аа. Талархдаг хүн бол үнэхээр бурханд итгэж байгаагийн шинж юм аа. Яг тэгвэл шинэ гэрээний Лук номын 17 дугаар бүлгийн 15-аас 19 дугаар ишлэлдэр нэг юм гайхалтай түүх гарч байгаа. Есүс хулган яр өвчтэй, уйман өвчин туссан 10 хүнийг эдгээсэн маа. Тэгээ тэр хүмүүс Есүс гойс намайг биднийг эдгээж өгөөч. Харин Есүс тэднийг эдгээсэн. Тэгээ тэднийг эдгээгээд явуулаад та нар эдгэрсэн гэдгээ тахилчид авч үзүүл гэж. Яг бол тахилч чинь одоо тухайн үед эмчин байлаа штэ Израилийн нийгэмд. Тэгээд яг энэ хүний арьсан дээрх энэ өрөвсөл үнэхээр намцсан байна уу юу гэдгийг шалгарч ийж тахилч шалгарч ийж тэгээд тахилч хүн яаж ч баталгаа гаргаж өгч одоогийнхоор бол одоо яг эмчин бичиг хийж өгч тэр хүн яаж тэр бичгээ аваад одоо яг үндсэн амьдралтаа эргэж ордог байсан. Тэрг бол одоогийн бидний хэлдгээр тэр хулганы туссан хүмүүс чинь бүгд энэ карантинд амьдардаг байсан байхгүй юу? Карантинлэгддэг байсан тэр. Яг л нийгмээс тусгаарлагч уул хадна тустай амьдрах бол халдвартай өвчин байсан учраас нийгмээр өвдөх эрсдэлтэй учраас тэдний тэгж тусгаарлажсэн. Ингээд нөгөө 10 хүн чинь эдгэрсэн. Тэгээд очоод тахилчид бие үзүүлсэн. Харин тэр 10 хүнээс нэг нь Иесустэй босч ирсэн байдаг. Тэр нөгөө Израильчуудын дургу, Юдэчүүдийн дургу Самар аймгийн хүн байсан. Самар аймгийнхныг бол ирлийзүүд гэж үздэг байсан учраас Юдэчүүд их дургу байсан. Гэтэл нөгөө нэг дургу тийм ээ. Тэр хүн л бурхан дээр боцож ирсэн байна. Иесустэй боцож ирсэн. Тэгээ боцож ирээд Иесусийн өмнө нүрээрээ газар унаад түн талархлыг өргөсөн. Тэгэхэд Иесус юу хэлсэн байдаг вэ гэхээр эзэн талархын тулд энэ хайр хүнээс ганцхан энэ хайр хүн л эргэж ирлээ гэж юу гэж. Тэгээ тэр хүнд Иесус хэлэхдээ яв амар тайван яв итгэл чинь чамайг эдгэлээ гэж хэлсэн. Тэгэхээр Самар хүн эргэж ирээд эзэн талархж байгааг харахтаа Иесус итгэл чинь чамайг эдгэлээ гэж хэлсэн. Тэгэхээр түүний талархж байгаа байдлыг хараад Иесус энэ хүнд бол үнэхээр итгэл байна гэж харсан. Итгэл чинь чамайг эдгэлээ гэж хэлсэн. Бусад хүмүүс ч гэсэн эдгэлсэн байх л та мэдээж. Гэхдээ энэ хүний талархал юуг харуулж байгаа вэ гэвэл үнэхээр итгэл байгаа гэдгийг харуулсан. Тэгэхээр талархал гэдэг бол итгэлийн үр жимс юм аа. Та үнэхээр эзэнд итгэдэг бол та талархал дээр фокус тавиарай. Талархал гэдэг бол бидний итгэлийн хэмжээг харуулдаг зүйл юм аа. Эзэн талархаж чадахгүй байна гэдэг чинь эзэнд хэр хэмжээнд итгэж байна уу, итгэж байна уу юу гэдгийг харуулдаг тийм зүйл байгаа юм аа. Тийм болохоор талархал гэдэг бол бидний итгэлийн үр жимс гэдгийг бид нар мартаж болохгүй. Талархал өөрөө бидний амьдралд гайхамшиг бий болгож байдаг гэдгийг бид нар мартаж болохгүй. Иохан номын 6 дугаар бүлгийн 11 дугаар ишлэлдэр Есүс 5,000 илүү хүнийг хооллосон байна. 5,000 илүү хүнийг хооллохдоо Есүс
Тэр 572 загсыг бариад тэнгэр өөл хараад эцэгтэй талархаад тарааж өгөхөд тэнд гайхамшиг болсон байна. Үнэхээр тэр Есүс бол үнэхээр бурхан байсан л та. Тэр үнэхээр гайхамшиг өөрөө хийсэн байна. Гэхдээ тэр эцэгтэй талархсан байна. Энэ бүхний төлөө талархсан. Тэнд 5000-аас илүү хүн байсан. Тэр бүгдээрээ хоол ундаггүй байсан. Тэдний за одоо тарцгаа цуглаан дуусаа одоо явцгаа гэдээ явуулчих ихлээр гэрэн дэндүү хол тэд нар хээр хөдөө цуглаж ирсэн учраас уулна. Гэртээ хайдлаа тэд нар өсөж замдаа туйлдж унна. Одоо энэ олон хүмүүсийг яах вэ? Шамнар нь асуусан. Харин яа гэж бодож чинь та нар? Гэхдээ одоо мэдэхгүй одоо ингээд тооцоо удаад үзэх юм бол калькулят хийгээд тийм ээ. Одоо ингээд тооны машинд ингээд бодох юм бол өчнөө мөнгө хэрэгтэй байна гэж. Ийм мөнгө бидэрт одоо байхгүй. Тэгсэн чинь Есүс нэг дагалдагч Андрэ эзэн минь энд нэг хүүхдэд 5-2 загс байна гэж хэлсэн. Наанах нь аваад тэрийг аваад Есүс бурхан талархаад тарааж өгөхөд тэнд гайхамшиг болсон. Хаан талархал тэнд эзэн гайхамшиг хийж идэг юм. Та эзэн талархдаг бол эзэн таны амьдрал гайхамшиг хийх болно. Та жоохон зүйлийг хараад жоохон гэж голоод ивэл тэр жоохноор л байна. Харин та жоохон байгаа ивэлийг хараад бурхан талархал бурхан тэр ивэлийг чинь өшөө илүү их болгож танд өгөх болно. Тийм учраас жоохон байгаа 5-2 загсныгаа төлөвч гисэн талархаж сураарай. Юу ч юм талархах энэ 5000 илүү хүн байж гэтэл энэ байгаагаа харалтаа 5-2 загс яаж амьдрах юм бэ гэдэг ингээд хашгараал ингээд ах юм бол яаж амьдрах юм бэ угаасаа. Тийм ээ. Ингээд уурлаад бухимдаа ширээгээ шаагаал ингээд одоо ингээд ах юм бол угаасаа яаж амьдрах юм бэ? Харин байгаа зүйлээр талархвал эзэн бидний байгаа зүйлээр минь дамжуулан эзэн агуу гайхамшиг бидний амьдралд хийдэг юм аа. Яагаад гэвэл эзэн бидэнд байгаа жоохон зүйл дээр бидний хэр зэрэг талархаж чинь харин түүгээр минь дамжуулан эзэн үргэлжлүүлэн өөрийнхөө агуу ажлуудыг хийж идэг юм аа. Тийм болохоор багахан цалингийнхаа төлөө талархаж сураарай. Тийм ээ амьдарч байгаа гэрийнхэн төлөө талархаж сураарай. Өмсөж байгаа хувцсныхаа төлөө талархаарай. Хажуучин байгаа хань ижлийнхаа төлөө талархаарай. Хүн байхад нь мэддэггүй шүү. Байхгүй болсныхын дараа ямар их ивэлтэй амьдарч яснаа ойлгох юм шүү. Машинтай байхдаа машинтай байна гэж тоодоггүй. Машингүй болсны дараа нь машин минь ямар хэрэгтэй байсныг ойлгох. Тинч бид ингэдэг дан араас нь нэхэж ингэж бид нар ингэж сүүлд нь ухаарж амьдардаг юм нь бол тийм ч бас манай монголчууд баг ярьдаг баг тийм ээ 60 хүрч юу яа дөнгөж ухаараад 61-тэй тийм явнаа гэж тэгж ярих гэдэг шүү дээ манайхан чинь. Тэгэхээр бид амьдрал ингэж хандаж болохгүй. Бидэнд байгаа зүйлийн төлөө бид талархах ёстой. Харин эзэн тэр зүйлийг маань гайхамшиг болох болно. Эзэн тэр зүйлээр дамжуулан таны амьдралд өшөө илүү агуу хийх болно. Амен. Талархал гэдэг бол үнэхээр агуу зүйлийг бий болгоно. Талархал гэдэг бол бас бидний зүрх сэтгэл өөдрөг байдлыг бий болгож идэг бид бас мартаж болохгүй. Талархал бидний зүрх сэтгэл өөдрөг байдлыг бий болгоно. Хэрвээ бид Үүс номын 27 дугаар бүлгийн 33-аас 38 дугаар ишлэгийг уншсан бол Паул болон 276 хүн усан онгоцон дээр 10 хэдэн өдрийн туршид далайн шуурганд туугдж явсан байна бид нар. Өдөр шөнөөч мэдэхгүй сүлдээ нар гараад байгаа мó сар гараад байгаа мó од гараад байгаа мó өдөр шөнөөч тэр сүлдээ мэдхээ байсан. Тэнгэр газар нийлж ирсэн манай монголчууд гэж ярьдаг тийм ээ. Шуураар савслах тавиад ерөөсөө тийм бороо ороод ерөөсөө тэнгэр газар нийлээд усан дээрээ байгаа тийм үү доороо байгаа тийм ээ. Энэ доотлон дээдлээ одоо би доош харчаад юм тэрийгэж мэдхээ байсан сүлдээ бид нар. Тэгээд тэд тийм хүн нөхцөл байдлаар 10 хэдэн хоногийн туршид амь тэмцэн тэд нар далайн шуурганд туугдж явсан байна. Энэ бүх хугацаанд тэд нар ерөөсөө хоолунд идээгүй маш их өлс цангаж ядарсан. Бүгд амь наан там цаан юуны ч хоолтой мантай. Хүний амьдрал гэдэг бол яг л хутганы ирэн дээр байна гэдгийгчлэн л болж исэн байгаа. Харин Паул бурхан үгээ хэлсэн. Энэ ус онгоцон дээр байгаа нэг ч хүн өгөхгүй гэж. Ингэж хэлсний дараа Паул босоод тэр хүмүүсийг уриалсан байдаг. Энэ ус онгоцон дээр байгаа нэг ч хүн өгөхгүй. Та нар битгий санаа зовоо. Та нар олон хоног юм идсэнгүй. Одоо нэг юм идэж байгаа хүч тэнхий ороод ав гэд. Тэдэд хоол тарааж өгөө. Тэгээд бурхан талархаад тэд урантайгаар идсэн гэдэг. Тэгээд тэд нар идээд хүч чадал орсон байдаг. Тэгээд тэд хамгийн хүнд нөхцөл байдал дотроо ч гэсэн талархах үед бурхан тэдэнд урам зориг өгсөн байна. Тэднийг үнэхээр сэтгэлийг сэргээж чадсан байна. Бид амьдралдаа байгаа зүйлийн төлөө талархах үед бидний зүрх сэтгэл өөдрөг болдог. Бид талархаад эхлэхийн цагт надад ямар гайхалтай сайхан зүйл байгаа юм бэ гэдгийг олж харж эхэлдэг. Бид талархаад эхлэх үедээ бидний үнэхээр тэр бүх гомдол эсвэл одоо юу гэдгийг одоо тэр сэтгэл хангалуун бус байдлууд нь биднээс зайлан оддог.
Би талархаад эхлэх үед өөрийнхөө амьдралыг өөдрөгөөр олж харж эхэлдэг. Би талархаад эхлэх үед миний амьдралд ямар гайхалтай сайхан олон зүйлсүүд байгаа юм бэ гэдгийг бид олж харж эхэлдэг байна. Тийм болохоор талархснараа бид өөдрөг амьдрдаг юм аа. Тийм болохоор та талархаараа сэтгэл чинь гондоо байгаа бол зүгээр таларх, суугаад таларх. Эхнэрийн төлөө талархыг, нөхрийн төлөө талархыг, хүүхдүүдийн төлөө талархыг, ач зээнэрийн төлөө талархыг, их хоолны төлөө талархыг, ийм юмны төлөө талархыг, тэрний төлөө талархыг зүгээр талархаад. Талархаад ирэхэд аяндаа та өөдрөг болсон байгаа мэдрэх болно. Миний хувьд эзэн үргэлж талархаад нэг үгээр ариун сүнсээр дүүрэн байгаа мэддэг. Үнэхээр эзэн дотор баяр хөөрөөр дүүрэн явж байгаагаа мэдэрдэг. Тийм учраас эзэнний дотор талархаж амьдраарай гэж та нараа би зоригжуулмаар. Талархал гэдэг бол тухайн хүний сүнслэг нэгний нэгцний шинж байдаг. Ром номын 1-р бүлгийн 21-р ишлэгийг харах юм бол тэгэд харанхуй бодол санаандаа сохорч Бурхан талархал хүндэтгэлийг өргөхөө мартсан ажээ гэж хэлсэн байдаг. Энэ дэлхийн хүмүүс Бурханыг мэдэхгүй. Тэгээ өөрсдийн харанхуй бодол санаандаа мунхраад, сохроод Бурхан байгаа гэж боддоггүй. Тийм учраас тэд Бурханд юусаа талархдагчгүй, түүнийг хүндэлдэгчгүй, түүнд магтдагчгүй гэж. Яг л тэдний бодол санаандаа тэд сохорсон байгаамаа гэж хэлсэн. Бурхан байгаа гэж боддоггүй гэж. Тэгээ хэн нэгэн түүнд хурж ирээд Бурхан байгаа гэдгээ ярихаар инэттэй яриад байгаа юм шиг санагддаг. Тэр хүний мангар юм шиг санагддаг. Гэтэл өөрөө харахгүй байгаагаа мэддэг. Хань бид эзнийг таньж мэдснийхаа дараа бүх юмыг ойлгож эхэлдэг. Бүх энэ хорвоо ертөнц юмс үзэгдэл миний амьдрал ямар очиртай байсан, одоо би юу хийж амьдарч байгаа бүх юм ойлгомжтой болж эхэлдэг. Бурхан ямар агуу юмыг юулыг миний амьдралд үзүүлсэн юм бэ? Энэ Библи ямар үнэн юм бэ? Хөдөө машин зогоо хөдөө гараад явсан ч тэр байгаль ертөнцийг шал өөр нүдээр харж эхэлдэг. Яг л тэр бүхэн Бурханы бүтээл гэж харж эхэлдэг. Тийм учраас өөрөөр нүд нэгддэг. Тэр нүд нь нэгцэн хүн талархаж чаддаг. Тэгэхээр талархал гэдэг бол сүнсний нүд нэгцний шинж. Хэрвээ та өнөөдөр эзэн талархаж чадахгүй амьдарч байгаа бол та харалхан л байна да. Хэрвээ та эзэн үнэхээр талархаж чадж байгаа бол тийм ээ та харах ёстойгоо харж байна гэсэн утгатай. Талархах үед угаасаа Бурхан бидний нүдийг нээж өгдөг юм аа. Тийм учраас эзэн талархаж амьдраарай. Талархал өргөнө гэдэг бол Бурханы хүсэл. 1-р Тесалоник номын 5-р бүлгийн 18-р ишлээс харуул. Есүс Христийн нэрээр талархах нь Бурхан эцгийн хүсэл юм а гэж хэлсэн юм. 1-р Тесалоникийн 5:18 ишлэлдэр. Тэгэхээр талархал өргөнө гэдэг бол эзний хүсэл байхгүй. Тэгэхээр Бурхан танаас юу хүсдэг вэ? Таныг өөрт нь талархасаа гэж хүсэж байдаг. Талархаасаа гэж хүсэж байдаг. Та Бурханы хүслийг биелүүлэх байна уу? Та түн талархаж хэл. Зөвхөн талархаж хэл. Эзэн таны амьдрал үнэхээр гайхалтай ажлуудаа хийх болно. Та эзний хүслийг биелүүлж байгаа юм. Та түн талархаалаа. Эзэн таны амьдрал үнэхээр гайхалтай ажлуудаа хийх болно. Би яг энэ ишлэгийг уншмаар 1-р Тесалоник 5:18 ишлэгийг би уншмаар байна. 1-р Тесалоник 5:18 ишлэгийг уншия. Бүх зүйлд талархлаа өрг. Учир нь энэ бол та нарын төлөө Христ Есүс дэх Бурханы хүсэл мөн гэж хэлсэн. Та нарын төлөө Христ Есүс дэх Бурханы хүсэл мөн гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүс Христэд итгэгч хүн танаас Бурхан юу хүсдэггүй өөрт нь бүх зүйлийн төлөө талархаж байгаасаа гэж хүсэж байна. Тийм учраас бүх зүйлийн төлөө эзэн талархах. Энэ бол Бурханы хүсэл байна гэж. Энэ бол ариун явдал юм аа гэж. Энэ бол та Бурханы хүслийг биелүүлж байгаа явдал юм аа. Энэ бол та өгөөд Бурхан тэр сүнслэг тахлыг та өргөж байгаа явдал юм аа. Эзэнд талархаж амьдраарай. Талархал бол түүнд өргөх үйлчлэл мөн. Та эзэнд талархаж байна гэдэг нь та эзэнд үйлчилж байна гэсэн утгатай. Та үйлчилж байна гэсэн утгатай. Еврей намын 12-р бүлгийн 28-р ишлэл дээр талархлыг өргөн түүнд үйлчлэх тухай бидэнд зааж өгсөн байдаг. Би тэр хэсгийг тааш уншиж өгье. Еврей 12-ийн 28-р ишлэл. Еврей 12-ийн 28. Тиймээс бид үл ганхан хаанчлалыг хүлээн авсан тул талархлаа илэрхийлцгээе. Үүгээр хүндлэл айдас бүхий тааламжид үйлчлэлийг Бурханд өргөх юм аа гэсэн. Тэгэхээр энэ ишлэл үнэхээр хэлсэн тийм ээ. Үл ганхан хаанчлалыг хүлээн авсан тул үл ганхан хаанчлал гэсэн чинь гэдэг чинь юу гэсэн үг вэ? Хизээш устдаж үгүй болохгүй хаанчлал гэсэн утгатай шүү дээ тийм. Монголын эзэнт гүрэн гангасан шүү дээ. 200-300 жилийн дараа ингээ гангаж байхгүй бол одоо Монголын эзэнт гүрэн байхгүй. Ромын эзэнт гүрэн байхгүй шүү дээ. Ромын эзэнт гүрэн ингээ гангасан, гангаад байхгүй. Персийн эзэнт гүрэн гэж байсан. Гангасан дараа
Македончууд грекчүүдээр ганхаад ингээд сүлдө багт болсон. Агуу Александр хаан Грекийн эзэнт гүрний байгуулсан тийм үү? Македоны Александр хаан. Тэгээ тэр хаанчлал чинь ингээд ганхсан шүү дээ. Тэр ихээр ганхдаггүй хаанчлал гэж байдаггүй. Харин Бурхны хаанчлал бол үйл ганх хаанчлал ямаа гэж хэлсэн. Үйл ганх гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тогтвортой, хизээч сүнэхгүй, хизээч устдахгүй, хизээч алга болохгүй, хизээч хинч тэр хаанчлалыг мөхөөж үйлч чадах тийм хаанчлал ямаа гэж хэлсэн байна. Тэр хаанчлал. Тэр энэ хаанчлалыг та нар нэгэнд хүлээж авсан учраас яах ёстой юм? Талархлаа илэрхийлцгээе гэж хэлсэн байна. Талархлаа илэрхийлцгээе гэж хэлсэн байна. Тэгээ дараагийн өгүүлбэр дээр үүгээр гэж цааш нь үргэлжлүүлээд хэлж байна. Үүгээр гэдэг чинь юу гэсэн үг юм? Талархлаа гэсэн утгатай шүү дээ. Талархлаа илэрхийлцгээе. Энэ талархлаа чинь айдас бүхий тааламжт үйлчлэлийг Бурханд өргөх юмаа гэж хэлсэн. Тэгэхээр Бурхан талархнаа гэдэг чинь та айдас бүхий тааламжт үйлчлэлийг Бурханд өргөж яана гэсэн утгатай. Та Бурхан талархаж чинь тааламж үйлчлэлийг Бурханд өргөж гин гэсэн үг байхгүй. Та эзэнд үйлчлэмээр байна уу? Та Бурханд талархаж байгаа гэдэг чинь та эзэнд үйлчлэж гин гэсэн утгатай байхгүй. Яг л талархлыг үйлчлэл гэж хэлсэн байна. Талархал бол үйлчлэл юм аа. Талархал бол хизээж алга болохгүй, хизээж дуусахгүй үйлчлэл шүү бас. Би төгсгөлт нь Илчлэлт номын 7-гийн 12 дугаар ишлэлийг уншиж өгөөрэй. Илчлэлт 7-гийн 12. Илчлэлт 7-гийн 12. Илчлэлт 7-гийн 12. За энэ ишлэлдэр ингэж хэлж байна. За би чангаар уншия. Амен. Магтаал, алдар, мэрэгэн ухаан, талархал, өндлөл, хүч чадал ба сүр хүчин бидний Бурхан үеийн үед байх болтугай амен гэцгээ гэж хэлсэн. Та нар тэр талархал гэдэг үгийг анзаарав. Та нар тэр үгийн доогуур зураарай та нар. Амен. Магтаал, алдар, мэрэгэн ухаан, талархал, хүндэтгэл, хүч чадал ба сүр хүчин бидний Бурханд үеийн үед гэдэг үгийн доогуур зураараа та нар. Үеийн үед байх болтугай гэж хэлсэн байна. Талархал гэдэг бол үеийн үед Бурханд өргөдөх, мөнхөд өргөдөх үйлчлэл юм аа. Үеийн үед бид эзэн талархал өргөх. Ийм амьдралаар өнөөдөр бид дуудагдсан ийм хүмүүс юм аа. Тийм учраас Дуулал номын 136 дугаар бүлэг дээр өнөөдөр биднийг эзэнд талархаарай. Бурхтын Бурханд эзэдийн эзэнд талархах тун гэж Дуулал 136 дугаар бүлэг өнөөдөр бидэнд талархлын тухай зааж байна. Тэгээд таныг эзэнд талархдаг хүмүүс байгаасаа гэж хүсэж байна. Талархаж эхлэх юм бол та баяр хөөртэй болж эхэлнэ. Талархаж эхэлвэл та амьдралдаа сэтгэл хангалуун болж эхэлнэ. Сэтгэл хангалуун байдлыг мөнгнөөс битгий хай. Сэтгэл хангалуун байдлыг ажлаас битгий хай. Сэтгэл хангалуун байдлыг амжилтаас битгий ирж хай. Сэтгэл хангалуун байдлыг алдар нэрээс битгий ирж хай. Та эзэн талархаж эхлэх үед жинхэнэ эрүүл сэтгэл хангалуун байдлаар таны зүрх сэтгэл таны амьдрал дүүрэх болно. Олон хүмүүс амьдралын сэтгэл хангалуун байдлыг үзэсгэлэнтэй эхнэрээс эсвэл сайхан залуугаас ирж чаддаг. Олон хүмүүс сэтгэл хангалуун байдлыг амжилтаас ирж чаддаг. Олон хүмүүс сэтгэл хангалуун байдлыг юунаас авахыг өмсөж зүүж идэл чиглэж байгаагаас олж авахыг хичээдэг. Олон хүмүүс сэтгэл хангалуун байдлыг алдар нэрээс олж авахыг хүсдэг. Гэхдээ тэр бүхэн хизээж бидэнд төгс баяр баясгалан, төгс тэр амар тайвныг бидэнд хизээж өгч чаддаггүй. Түр зурын баяр хөөргийг бидэнд өгдөг. Түр зурын тэр кайфыг бидэнд өгдөг. Тэгэл тэр үүлэн чөлөөний наран лугаа адил алга болдог. Үүлэн чөлөөний нар гэхээр та нар мэдчихэж ш. Бүрхэг өдөр яадгүй. Ингээд нүүж байгаа үүлэн донд нэг юм жоохон цооргоо гаргах тэрүүгээр галт нар нэг гисэг тусаал алга болдог тийм ээ. Нэг гисэг тусаал тэгээд алга болдог. Яа нар хараасаа тэгээд үйл үгэлээд хар үйл үгэлээд хаяа бороо ороо дахиад үгээл бороо ороо дахиад үгээл яа нар хараасаа сүлдээ бүр тийм байдалд ордог. Тэгээд үйл мүйл онгоож эхлэхээр амар гой санагддаг тийм биз дээ. Амьдралын хүний өөртөө бий болгодог олж авдаг хааж байгаа гэдэг бол яг үүлэн чөлөөний наран лугаа адил галт тэгээд ихэнх нь бүрхэг өдрөөр дүүрэн тэгээд амьдрсараа зүйлээ тэгээд үхэл тэгээд тийм л байдаг юм байна. Харин бид жинхэнэ сэтгэл хангалуун тэр дуусшгүй баяр хөөргийг Бурханаас олж авдаг. Би түүний ивэл талархаж ихлэх тэр үеэс л би амьдралаа өөр нүдээр хардаг. Би сэтгэл хангалуун болдог. Би баяр хөөрөөр дүүрдэг. Би бусдад орон зэрэг өгч чадна. Би ивэл өрөөл дотор халигч болохч те. Өнөөдөр дандаа бүдэг байсан ч сэтгэл дотроо би нартай явж чаддаг болдго юм аа. Тийм болохоор талархлаар дүүрэн амьдраараа хандвалсаа.
Гомдлоор битээ дүүрэн амьдраараа. Гомдлоор дүүрэн яваад их юм бол бүх юм чинь бүтэхгүй шүү. Бүтэхгүй. Гондоод ер нь амжилтанд хүрсэн би нэг ч хүнийг харж байгаагүй. Би нэг ч хүн харж байгаагүй. Гомдож яваад ер нь амжилтанд хүрээд гомдож яваад ингээд сайхан амьдэрсэн хүн би ерөөсөө харж байгаагүй. Ерөөсөө би 20 жилийн туршид ингээд пастыг үүсгэн сайтай муутай хийхдээ олон янзын хүнтэй уулзаж олон хүний зовлон сонсч ирсэн. Ихэнх зовж чаналж байгаа хүмүүсийн яриаг сонсоод дандаа гомдлоор зүтгэн дүүрсэн байдаг. Тийм учраас тэд зовж идэг, тийм учраас тэд өвдөж идэг, тийм учраас тэд Бурхны дуу хоолойг сонсч чадхаа болсон байдаг. Тийм учраас тэд Бурхны нэгүслийг салсан байдаг. Тийм учраас тэд үнэхээр Бурханаас алс хол амьдарч идэг. Тэр үнэхээр мэдрэгддэг. Тэгээд талархаж амьдраач, талархаараа эзэн чамайг ивээсэн шүү гэж тэрийг харж чаддаггүй, итгэж чаддаггүй. Харин бид эзэн талархах ёстой ахын дүүсээ. Би та нарыг хаз жаргалтай амьдраасаа гэж хүсэж байна. Би та нарыг сэтгэл хангалуун амьдраасаа гэж хүсэж байна. Би та нарыг дотроос гэрэлтэж амьдраасаа гэж хүсэж байна. Би та нарыг бүх зүйл чинь бүтэмжтэй байж өрөөгдөж амьдраасаа гэж хүсэж байна. Болно. Гол нь та талархах эзэн. Талархаад ирэх юм бол эзэн ивээрэх юм. Бид хэмиг нь туслаад хэмиг нь баярлаа бид өшөөл тусламаар байдаг үстэй. Харин ингээд авчаад баярлаач байхгүй явчихад тэгээд болин эзгээ бодчдөг үстэй бид нар. Эзэн ч гэсэн биднийг өөрт нь талархаасаа гэж хүсдэг. Заримдаа бид нар өөрийнхөө амьдралын болж байгаа үйл явцыг яг болох ёстой юм болж байгаа гэж ойлгодог. Тийм ээ? Болох ёстой юм болж байгаа гэж ойлгодог. Би авах ёстой юм авчаа гэж ойлгож амьдардаг. Гэтэл бурхан хүсвэл тэрийг буцаад авчиж чаддаг байхгүй. Бурхан хацсны дараа чи байхгүй ч бас болдго юм байна. Бурханаас авчиж чаддаг юм байна. Би альбтай учраас аваагүй юм байна энийг. Энэ эзний ивэл байж гэж бид тэр үед нь ойлгодог, дараа нь ойлгодог. Харин тэр үе хүртэл бид болж байгаа бүх ярьцаасыг инхгүйгээ яа тийм. Тэ. Болцсон юм болж байна. Юундаа баярлах тийм. Ингээд явж байна. Гэтэл Бурхны ивэл дотор чинь болоод байгаа гэдэг бид нар анзаарах хэрэгтэй тийм. Тэгвэл болох ёстой юм болохгүй болж бас чаддаг байхгүй. Нойлд ороо суугаад би зас хүртэл Бурхны ивэл юм байх шүү дээ ер нь бол. Үнэхээр нэрээ хүн шиг ирүүл бидсаад гараа явна гэдэг чинь гэтэл ивэл юм байлаа нэрээ. Тэг чадахгүй өнөдр хичнээн хүн байна. Тэг чадахгүй явж байгаа. Тийм. Гэхдээ бид тэр зовлон идлэг учраас бид өөрсдөө юу гэж бодож байгаа гэхээр тэг хэвээр юм чинь гэж явж байгаа тийм ээ. Би тэг хэвээр би ингээд тэг хэвээр ингээд явж байгаа шүү дээ. Тэгэл бид ийм байгаа нь эзний ивэл шүү дээ. Тийм учраас эзэн бүгдээр талархаж амьдарцгаая. Амен. Бид хөрөнд бидний хизээч сэтгэл хангалуун болохгүй. Амжилт бидний хизээч сэтгэл хангалуун болохгүй. Зөвхөн эзэн л бидний сэтгэл хангалуун болгоно. Зөвхөн эзний ивэл нэгүсэл бидний сэтгэл хангалуун болгоно. Тиймээс 2018 оныхоо зовлон жаргалын төлөө талархаарай. Манай болгоны чих гой зүйлийг бичсэн байсан Христээр. 2018 он тэмцэлтэй толонтой бужигнаалтай, уналттай, босолттой тийм одоо жил байлаа гэсэн тийм утгатай бичсэн байсан. Би яг одоо үгээр нь санахгүй байна л да зүгээр яг тийм утгатай. Гэхдээ тэр бүгд болгоныхаа төлөө талархъя гэж. Гэхдээ тэр болгоно надад бол маш их өгөөжтэй байлаа гэж ингэж ийм утгатай зүйлийг бичсэн байгаа. Хараад би үнэхээр баярлсан. Тэгээ би цуглааны Facebook групп дээр 2018 онд эзнэр ивэгцэн ивэлүүдээ бичээрэй. Гэрчлүүдийг хармаар байна гэсэн 2 хүн гэрчлэл бичсэн ба. Манай Баярмаа 2018 онд эзнэр яаж ивэгцэн тэр гэрчлэлээ бичсэн байсан. Манай мантгаа бичсэн байсан. Өөр нэг ч хүн бичээгүй явж байгаа шүү. Тэгээ би яагаад тэрийг хармаар байгаа гэвэл би нэг ганцаараа харж тайвах гэдэг юм биш ээ. Та нарын амьдрал юу болж байгааг энэ цуглааныхаа хараад тэрийг хараад бурхан ингэж энэ хүний амьдрал бурхан ингэж ажиллаж байгаа юм чинь миний амьдралыг чинь эзэн ингэж ивэжтэй гэдэг тэр урмаар бие биенийгээ тижээж тэтгэхээсээ нэгээ босоосоо гэж хүсэхдээ би тэрийг та нарыг бичээсэй гэж би хүссэн юм аа. Тэгээ би Баярмаагийн одоо 2018 онд ивэгцэн тэр бүх ивэлүүдийг уншаад үнэхээр өрөөгцсөн шүү. Би үнэхээр баярлсан шүү. Мантхаа маань бас үнэхээр би үр хөвгтөр өрөөгцсөн 2018 онд би дуулал тэгээд охинтой болсон манай мантхаа маань бичсэн байсан. Эзэн би үнэхээр би талархаж байна. Би та бүгдийг үнэхээр эзэн талархаасаа гэж хүсэж байна. Ирж байгаа 2019 онд би та бүгдийг бас яг тэгж талархаасаа гэж хүсэж байна. Ирж байгаа 2019 онд эзэн та бүгдийг үнэхээр ивэлээр бэлхаах болно. Гэхдээ таны зүрх, таны хандлага ямар байхаас энэ нь бас ихээхэн шалтгаална шүү. Эзэн талархаж амьдарцгаая. Залбирцгаая. За яг одоо бүгд хамтдаа эзэн талархах. Тэгээ Магдалины багийнхнаа бид өрчөж. Эзэн талархлын доонуудыг бас хамтдаа бүгд өрчгөө.
Тэгээд та бүгдийг яг одоо эзний өмнө ирээд залбираашаа гэж хүсэж байна. Тэгээд таны эзний өмнө үнэхээр нухацтайгаар талархаж амжаагүй бол би таныг яг энэ 2019 оны хамгийн анхны эзний өдөр би таны үнэхээр эзний өмнө чэстэхээсээ өөрт байгаа бүхнийхээ төлөө эзэн талархан залбираашаа гэж хүсэж байна. Хамт өдрөө эзний өмнө залбирцгаая. Хэрэгцээгээр минь хангаж байсанд баярлалаа. Бидний залбирал гоёлтыг минь сонсож нэгүсэл хийгээд өршөөлөө сойргож байсан тандаа баярлалаа. Биднийг аварсан баярлалаа. Энэ орчлон ертөнцийг бүтээсэн баярлалаа. Та бол цорын ганц амьд бурхан, дээрээ эзэн эзэн. Бурхан учраас, Бурхны бурхан учраас таныг магтъя эзэн. Халелуя. Бүх алт магтаалыг надад байхгүй зүйлийн төлөө гондох биш. Харин байгаа зүйлийнхээ төлөө тандаа талархъя эзэн. Тандаа надад юу хэрэгтэй та хамгийн сайн мэддэг учраас тандаа талархъя. Намайг аварсан баярлалаа. Намайг ивээсэн баярлалаа. Миний гмийг уучилсан баярлалаа. Надад байгаа болгоныг минь өгсөн баярлалаа. Хэцүү зүйлсүүдийнхээ төлөө ч гэсэн баярлалаа эзэн. Эзэн тэр хэцүү зүйлсүүдээр дамжуулан та намайг хэлбэржүүлж байсан төлөө бас тандаа баярлалаа эзэн. Чоноор хатлаа баярлалаа. Бүхий итгэжтийнхээ төлөө баярлалаа. Таны гэсэн зүйлсэд ихтэй хүнний бүрийн төлөө тандаа баярлалаа. Тань Чэсвэсээ залбирч Чэсвэсээ үйлчилж байгаа бүх өдөртөгчдийнхээ төлөө тандаа баярлалаа. Монгол орныхаа төлөө баярлалаа. Улс орныхаа төлөө баярлалаа. Ард түмнийхээ төлөө баярлалаа. Газар нутгийнхаа төлөө баярлалаа эзэн минь. Энэ өгсөн эдийн засгийн төлөө баярлалаа. Эзэн энэ ард түмэнд энэ нутагт хүн болгож төрүүлж өгсөн тандаа баярлалаа. Энэ газрыг биднээр дамжуулан энэ газрыг өрөөхийн тулд энэ хүмүүсийг аврахын тулд биднийг төрүүлж сонож биднийг дуудсан тандаа баярлалаа. Эзэн таны нэр алдар шоолох тугай. Надад хүн хүүхдийн минь өгсөн баярлалаа. Таны ижлийг минь өгсөн баярлалаа эзэн. Монох машиныг минь өгсөн баярлалаа эзэн. Гэрэлж байгаа компьютер, гар утсыг минь өгсөн тандаа баярлалаа эзэн. Үнэхээр таны ивэл юм аа. Үнэхээр танд баярлалаа. Есүсийн нэрээр талархан залбирч